За сайн бацгаана уу. Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэж байна. Буян номын гэгээ таанар чин цацарж, бурхад инэмсэглэн хаалган дээр чин өгөөж. Уурал өвгд халуун ам бүлээрээ цуглан, сар шиндээ сайхан шиндээрээ. Ирж буй бар жилдээ элгэрийн хамглан, төрлөөрөө төвшин амглан, ирүүл их саруу сайхан байх болтугай та бүхэндээ. Сар шиний мэндийг дахин хүргэж байна. Баярлалаа. Oh.